Шинийн нэгний золголт эхэллээ. Анаа нар ингээ гавхад бэлэн болсон байна. Биднүүсийн золголт эхэллээ. Сайн уу гэрээ. Сайн уу. За ингээд хөөрхөн царайнуудаа харуулаарэ. Юу юм? Анаа ч хоёр үлдэх гээд шүү дээ. Хоцорох гэдэг. За ингээ 3 жилийн дараа Гинегийн одонгийн нойр цагаан сарын золголт хийхээр аян замдаа гарлаа. Бид нар та нарыг уйдаахгүй. Та нар subscribe дарсандаа харамсахгүй. Юм мэдээж тэндээс. Бас хажууд нь байгаа хонхыг дэн дом болгоорой. Хаад яа ингээ гадаа өрхний гадаа хооллоод байгаа. Муу байхгүй. Эдийн засгийн хэмжээ наа. За. Эдний машины бүрэлдэхүүнийг харцгаая. Хамгийн царайлгууд нь суусан. Царайлгууд нь. Хамгийн царайлгууд нь суус юм арай. Царайлгуудын нэг ном. Нэг нь байна уу? Өөш, энэ талаа хаан суух гэж байгаа энэ. Бас гойч хэрэг. Боссын, боссуудын машин. Дан томчуу сууж иш. Дан томчуулна. Дан лагуудна. За илүү лагуудын царайг хараад дадлын лагууд хараараа. Subscribe дараа. Наира. 2026 оны 2 сарын 19-ний өдрөө. Цэвлээ бонцгой хоёрыг бичлэгэнд оруулнаа. За энэ мэдхгүй энэ нөгөө мянганы замаар ороод Өө энэ чи Эрдэнэ сантаар явахгүй шүү дээ. Эрдэнэ сантаар явахгүй. Батсанглэр арангаа орохгүй явж байна. Түмээ хичээг над өөр бичиг бичнэ. Өөр Манай- хэлж байлаа. Машин за эрчүүдийн багаас Хоёр гишүүн орж ирсэн. хоёр сайхан далаа орж ирсэн. Очоогүй. За. Олон жилийн дараа харна штэ. Тэгээ олон жилийн дараах номиод юу гэж хэлмээр байна? Том болсон байх бах та гэж хэлнэ. За, Нантка одоо 2 жилийн дараах Нанткад юу гэж хэлмээр байна? Мэдхгүй бодогдох юм болов. 2 жилийн дараа би эдтэй байх юм ба. Одоо 19. Аа, баян юм царайлгаар яваарай. 2 жилийн дараах инх зоригт юу гэж хэлмээр байна? 2 жилийн дараа юу? Аха. Хүссэн сургуульд амжилттай орно. За, сайн сураарай гэж хэлэх юм. За 2 за жилийн дараа GoPro оронгаа баяртай. За, явцгаая. Бай. Баяртай гэрээ, баяртай. За, ингээд бас цэнгэлээр дайраад эгээгэнд орж золгоод эй чи та яасан? Хурдан явдаг дэвтэргүй явдаг юм шиг бай. Ерөөс ямар их өө шахаа махаа. Одоо ингээд дааш руу өстэй. Даан шороо одоо нэг 44 км яваад 45 км яваад ээж дээр очлоо доо. Үа. Үа. За цаг хэд болж байна хүмүүс ээ? Оройн 19 цаг 9 минут аа. За. Ирлээ. Нэг бодлоо айл шууд дүүргээр гарсан байна. Оо тэрэл ирсэн байна. За амар ээ. Амар сайн уу? За сашиндаа сайхан шинжиж гин үү? Мөнгө байдгүй. Амар ээ. Амар сайн уу? Аа сайхан. Амар сайн уу? Ээж бат амир арай л өөр үнсээд байна да. Амар сайн уу? Амар сайн уу? Яасан хөөсөн? Амар сайн уу? Яасан хөөсөн? Дуустгүй. Амар сайн уу? Амар сайн уу? Гөөдний дээ. За амар сайн уу? Энэ танд Йоо, минь амар сайн альбуу түүхэн маань ирээд ирсэн байж тээ. За ээж нь их өнөр утган болжээ. Золгоо дуусахгүй дээ. Одоо тэгээ суугаад одоо их өнөр. Тэг гэр дүүрээлээ шүү. Өчтөр тэр гарч ирээд ийгээд наасан байна. Чочиж бэлгээ авсан хүн байна уу? Очихжсэн чи дууд. Дуудсан. А унтсан юм уу? Тэрийг унтсан яхаа. Оо яа яа. Хамгийн түрүүнд боссон хоёр. Хамгийн босхгүй байгаа хүмүүс. Хамгийн босхгүй байгаа хүмүүс. Нэг анхны сэрүүлэг дээр бас сууж таалахгүй дээ. Хүүхд амар сэрүүлэг дөө. Зөө дуурай. Алхаж байгаа шууд өвднөөс суух. Мугаар сайн хайж байгаа юм шиг. Нэг аваад ингээд тэр хаалга бүтээд очимаар байна. Оо, секси гэхэр явж байгааг нэрээ. За эдээ над түүнээс итгэж байгаа. Йоо, моо шигсгүү. Могоо жилүүд бас үлдээтэй гэх юм. Монголоо бас байрлал сайхан өнгөн нэгэн сайхан бас сайхан үйлдэлтэй. Энэ марцсан түмэн маань бид баярлаж байна. Ингээд энэ улс орон дээр одоо өргөн дэлгэр Монголын улс үндэстэн цагаан сар гэдэг нь бол Монгол хүний хамгийн сайхан том баяр юм байна. Одоо ингээд бид гэр дүүрэн үр сартайгаа настайгаа сууж баяр цэнгэлээ хоолтоод өндөр насны даан дургуул ингээд сайхан хүлээж авч бас баяр юм да. За тэгээд ашигт нь бол одоо гэр бүлд мань одоо Сайхан зүйтэй жил ирлээ. Могоо жилийн ажлын амжилт улам ажилласан түүх номтор ажиллаж исэн жилийн үнэлж ман тэрийн одоо засгийн газрын одоо хөндөж цагийн алтан гац гол манай амдын хотноос юм. За, энэ баяр хүргээрээ. Тэгээд ингээ эрүүл мэнд сайн сайхныг хүсэж одоо өсчилж байгаа мал сэрэг маань одоо удаа тариа шиг ариун бүрчих болтугай. За, баярлалаа, та бүхэнд эрүүл мэнд сайн сайхныг хүсэн өрөөё. Баярлалаа. Аа, ингээ. Тэгсэн. Аава гүцсэн. Эрхлээсэн хүмүүс нь эднэр. Яасан? Багтах зайгүй болсон гэж сууцгааж гинөө. Тэгсэн үү? Надад надад хэрвээ цэнхэр гарч ирэх юм бол би царай мотой. Одоо сайн сагсвал. Яа. Ее. За, Царайлаг байх нэ. за. Надад хэрвээ ногоон гарч ирвэл би өхөртэй мөргөлтөй. Нэрээ Яг уу. Яг уу. Хаана өхөр болох вэ? Байвал тэгвэл байцлаа бол. Яг яг одоо юу? Үгүй ээ. Маг энэ мөөгийн дуурайцъя гэж. Хорш юм байгаа. Харш болох гэнэ. За, дүүнертэй ч гэсэн эрүүл хяад дарах гэсэн. Нэр өөрчтэй эрүүл хурдтай удаан настараа гэж өрөө. За, ингэж нэг гоё болчихъя. Ямар За, та нараа уулзуулж байгаа энэ алтан гац содон одоо сайчин бүсгүүдээ сайн сайхан бүсч баяр хүргээрээ. За, баяр. Тэгээд надтай хөшүүлтэйгээ хүндлээд ирсэн та бүхэндээ баярлалаа. Ээжигээ бас энэ жил медаль авсан. Баярлалаа. Медаль авсан тийм. Медаль гэдэг бол доош орсон. Төрлийн хөдөлгсөн медаль ч англи байсан. Төрийн гэж ярил одоо бас нэг юм л юм. Чаргаар цагаан самарсан Ээжийн дүрэн дандаа татхандаа имэл дүрэн надад бохсараа миний сэтгэл гэрэл татах юм аа. Алтан гац садангийн найр маань эхлээ сайхан явж байна. Хүүхдэн бод маань ингээд гэрт багталцахгүй. Гадуур л гүйцгээгээд байна. Хм? Орцсон доо. Хорцол багт юм шиг. Одоо энэс дээшээ дээшээ олон ядаад авдаг байж л хараа. За, энийг авахын төлөө дүүдээ ингээд сайхан ерөөл төсөөлөө, тэгээ нэг дуу. Гэхдээ би дуу чадахгүй, яваад манай Дүүн битгий дуулж байгаарай чиг хүндээ өгчөө гэдэг багхгүй юу. Тэгэхээр миний чиг хүн бол одоо тэр хат ээлтэй хүн. Доктор машраа болсон. Яг нэг явсан яг хүнсээ дүүгээ хүнтэй яг нэг туй хийчих. Тэгээд би сайхан залуучуу сайхан гоё хоолойтой гоё дуусан уусуу байна. Соёлын ордноо соёлын төвөөс ирсэн улсууч гэх юм байна. Аавын гэрийн босгондон намсан юм шиг санагдаа. Энд эрүүл дэшээ сарвал гэсэн юм доо. Хан буян тэнгэрийн доор мянган отооны зах дээр Дөнгөрний утамтай норов гүрэн хонгор дээртийн өгшөлтэй элбэгэрийн гайхан гурдыг дуурайсан өдрөхөрийн өрөө гочиг залгасан наран гибэд тэнгэрийн өтөд зөксөтэй ячин гэрхэн ихэн юугаа солбуулан нарийн урдл хөдөө юугаа ухаасан. Манай Баримтжуулж авна. Юу хийж байгаа юм? Хүн амтай хажуудал чинь ойрлол уугаал идэл цогтоор гостол байж чаа. За сэтгэлийг сонсъё. Гамттай шүү. Тэрэгтэй байгаа ч тий. Сэтгэл сонсъё. Би дараа ээж үзэн шүү нэг чам. Махны өнөр гоё шүү. Би надад шагнуулсан баярлалаа. Зангаа их дахандаа бүлээн цайдаг хаана сайхан шүү. За баярлалаа. Удаас удаан жаргаарай. Баярлалаа. Сайхан хүсье. Удаас удаан жаргаарай. Шүү олж бид нар ингээд цуг сууж баярлалаа. За өөр хүүхдүүдтэй баярлалаа. Энэ өөр нь. Хэл хөвзөндөө энэ дээр ингээд тэглээд гарахгүй байна. Зангираад байна. Аавда эгчтэй та хоёртой маш их баярлаж явдаг шүү. Өөрт нас болж удаан жаргаж яваарай. Олон жил хүнээ хариулаарай. Ихэн байгаа юм байна. Хүний дээд гэж байдаг байдаг бол манай ноёогч хүний дээд хүний нэг шүү. Тийш үү хөрөө. Үнэхээр нэрээ тий биднийг уйруулж, уулуулж, хайлуулж нэрээ хатуу зөөлнийг хатуу зөөлөж нэрээ энэ хороог нэрээ үнэхээр өнгөтэйгээр харагдуулж сайхан байдаг. Тэгээ ноёогчийг үнэхээр одоо Сайхан авч явж байгаа юм. хэл хүүхд мянга байна. Ингээ зангираад байна. Танаа маш их баярлдаг шүү. Хайртай шүү. Баярлалаа. Хүнээ хариулаа гэдэг нь хайрлсан өөр агуулгаар үг шүү. За хотод биш явж байгаа шүү гэдэг. Ээж юм дандаа ингэ шүдөө хөөрсгөл. Урд цариг нь гудаж идэг гэдэг бодоорой. Болон шиг дээдлийг боддог шүү. Баярлалаа. Амжилт эрүүл их шүү да. Хоног тоолон үлээсэн. 12 хоног, 11 хоног гэж хүлээсэн. Эмээтэйгээ хамт энэ ч бас ховор хоног тоолон шүтээд. Тэгээд эмээтэйгээ таартай үлдээ гэж. За нэг хамт үлээж. За. Төрсөн өдрийн мэнд хүргэе. Төрсөн өдрийн мэнд хүргэе. Төрсөн өдрийн мэнд хүргэе намкада. Төрсөн өдрийн мэнд хүргэе. Аав ганц байгаа. Юм уу? Аав гошин маа амдаач. Аав ганц байгаа. Хүснэн цагаан хүснэ сэтгэлчлэн бүтэж байх болтугай гэж бас давхар өрөөё. Яа тэгээд намайг одоо ардаас мэдгээд одоо яагаад дуулаарэ? Намайг дугаа бол шурхаалж ингэж бодоорой. Алтан дэлхийд үрийн бүртээ хамт заяасаа ангир ургаа шимүүдэн өсгөх уян тадурсан. Амар хүлээс өсөн. Ажил юусэн мдээгүй учраас охиныгоо ингээ медач. Аа ямар том медач байна. Эрдэнэ намтай сайн хүн болоорой. За дагаж нүсч. За. За. Хараа чи мөнгөгүй юм. Ачаа мөнгөгүй. Дансаа өгч. Шууд дансаар бэлэг явж штэ намаа. Амар баярлаж Хатаа бүхнээ садгүй бүтэнэ. Ямар гоё хүүхдүүд вэ? Миний дүү тийм ээ. Миний тамираа одноо ямар мундаг юм бэ? Чинь та нар бахархаж байна. Их чинь дутуу үнэлж исэн байх шүү. Уучлаарай. Хайртай гараа. Хөөрхөн байна. Атаас гэж аймгаас сугалж миний хүүхдүүдийг бүгдээр нь баярлалаа. Бүгдээр нь хайртай шүү. Дүүнэртэй хөөрхөн хүүхдүүдтэй бүгдд нь хайртай. Чамаа бүгдийн хөөрхөн ачцын нарт бас бүгдээр нь хайртай. Тэгээд өнөөдөр та нартай их баярлалаа. Намаа бүгдээ бүгдээр ингэж наргиц ингэж сайхан. Би ч одоо өөрөө дээш гараагүй. Өнөө зураг мөргсөн юм уу? Чиглэ хаана лээ? Лүн дээрээс одоо ингээд өрхөн орох гэж байгаа. 120 км ийм төвчрээтэй одоо. Хандгүй байжээ. За ээжтэй болон бом багтаа энэ өдрийн энэ сайхан өдрийн халуун мэндийг хүргэе. Та хоёр минь урт насалж удаан жаргаарай. Та хоёртоо зөндөө хайртай шүү. Баярлалаа. Удаан жаргаарай гэдэг үгүй ч юм л гэж явлаа. Миний ээж болол бид нарыг өсгөх гэж хөдөлмөрлөөгүй нэг ч өдөр байхгүй. Ээжийнхаа нэг энэ улс эх орныхон төлөө, үр хүүхдийн төлөө тасралтгүй бүх хүний төлөө өөрийгөө зориулж ирсэн. Энэ хөдөлмөрийн минь хөдөлмөрийн төр үнэлээсэй гэж маш удаан хүлээсэн. Тэгээд ээжигээ шагнал авахд бол би бол баг хамаг би салглаа л явсан. Тэгээд энэ сайхан өдөр ингээд ингээд сайхан бүгдээрээ сайхан хүндэтгээд ирсэн ийм сайхан байгаад үнэхээр их баяртай байна. Тэгээд үр хүүхдүүд нь танаар үргэлж бахархаж явдаг шүү. Тэгээд таны минь буян заяа бүхнийг ивэж явдаг. Тэгээд ээжтэй маш их хайртай шүү. Тэгээд та нартай ч гэсэн маш их баярлалаа. Урт удаан насалж өнөр өтгөн аз жаргалтай сайхан амьдарцгаарай гэж өрөөё. Өө за.